За, сайн байцгаана уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе та бүгдтэй. Тэгээ өнөөдөр Адиа сүрэгч маань Visa компани офис дээр ирээд бас бид нартай сайхан үр дүнгээ хуваалцаж байна. Та тэгээд сайн ярьсан үр дүнгээсээ яриач. За, би ингээд удмын одоо бариач хүн байгаамаа. Одоо бараг 20 гаруй жил бариа хийж байгаа. Тэгээд одоо энэ компанид би ингээд орсноор одоо ингээд энэ улвчийг одоо ингээд барьсан хүмүүстээ маш их өгсөн. Тэгээд одоо үр дүнгийн танилцуулах гэж байна. Одоо ингээд энэ улвч бол одоо анх шинэ нь одоо ийм өнгөтөө, энэ бол тэр эдлэгний одоо хор тав. Хор тавдартай байсан хүн зүүгээд одоо эрүүлсэн улвч байгаамаа. Тэгээд одоо энэ ясыг 100% эмчилнэ. Одоо төрөлхийн майжлыг засна. Тэгээ нурууны хаалгаанд оруулахгүй, өвдөгний хаалгаанд оруулахгүй. Ийм шидэт болгож байгаамаа. Та тэгээд олон хүмүүст хэрэглүүлсэн байх Би шиг. одоо маш олон одоо хар хорин зах, нарамтуул зах дээр одоо маш олон хүн надаас авч энийг өмсөөл үр дүнгээ үзүүлээд 4 жилийн дотор би нурууны хаалгаанд ороогүй гэдэг ингээд баярлалаа мэддэг гэсэн хүмүүс зөндөө байдгаа надад. За, баярлалаа.